Эргэн тойрны чинь бүх хүмүүс англиар яриад ганцхан таал үзчихсэн мэт мэдрэмжийг авч байвал анхаарлаа наашаа хандуулна уу? Масах тийм ээ таны энэ асуудлыг шийдэхэд тань туслая. Масах тийм нь 2000 гаруй оноос англи хэлний сургалтын чиглэлээр дасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Филиппины шилдэг сургуулиудын албан ёсны төлөөлөгчөөр ажиллаж байна. Филиппин улсад суралцахын давуу тал нь хямд зардал, чанартай боловсрол, духтай орчин, визний асуудал гарахгүй. Мөн сургууль бүрт масах тиймийн менежерүүд таныг суралцах бүхэл нөхцлөөр ханган ажиллах болно. Филиппиний сургуулиудад та өөрийн сонирхож буй төвшний